Одоо бид нүс иргэдийг эрүүл аж төрөх боловсрал дадал бий болгоё гэвэл наад нийгмийн эрүүл мэнд нийтийн биеийн тамирынхаа чиглэлээр хоёр сайд спортын сайд эрүүл мэндийн сайд хоёр хамтарсан тушаал гаргаж тусгайсан хөтөлбөр төлөвлөгөө гаргаж ажиллахгүйгээр явахгүй юм бэлээ. Энүүн дээр одоо ер нь ямар бодол байна вэ? Энүүнийг нэг тодруул маань. Хоёрдугаар та нар гүйцэтгэлийн санхүүжилтийн хэлбэржлүү шилжчихсэн. Тэгээ тэрүүгээр очисон санхүүжилтийг яаж зарцуулах уу гэдэг харилцаа чинь журамлагдаагүй учраас төрүүчээсээ төлбөр тавигдаад эхэлчихэж байгаа. Наад эмзэгүүд чинь нэг жоохон үлдэж байгаа мөнгөө ажилчин албан хаагчдынхаа гэдэг юм уу эмч мэрэгчлүүдийнхээ нийгмийн асуудлыг шийдэхэд хэдэн хувийн зарцуулах юм? Эрүүл мэндийнхээ байгууллагын орчин нөхцөлийг сайжруулахад хэдэн хувийг нь зарцуулахын гэдэг эрх зүйн За, бацаалт гишүүний тодруулгад эрүүл мэндийн сайд чин зэрэг хариулъя. Бид нар нийгмийн эрүүл мэндийн тухай одоо хөвөлтэй болно. Бас нэлээд бас ахиц гарах шаардлагатай. Хоёр дахь нь иргэний эрүүл мэндийн боловсролыг дэмжих одоо чиглэлээр боловсролын яам, спортын сайдтай хөдөлмөрийн гол яам та нэлээд одоо хамтарч одоо ажиллах зайлшгүй шаардлагатай бол байгаа. Энэ хүрээндээ бид иргэний эрүүл мэндийн боловсролыг дэмжих чиглэлийн стратеги төлөвлөгөө одоо бас гаргаж бол ажиллана. За үндэсний телевизтээ одоо бас 7 хоног 4-7 хоног болгон 20-30 минутны нэвтрүүлэг одоо хийдэг ийм цагтаа болж байгаа. Энэгээр нийгмийн эрүүл мэндийн асуудал, иргэний эрүүл мэндийн боловсролтой холбоотой асуудлаар нэлээд одоо иргэдэд хүрсэн ийм одоо арга хэмжээ зохион байгуулдаг болгоно. Яг нь ер нь бол гүйцэтгэлийн санхүүжилт холбоотой асуудал дээр болж байгаа юм байгаа. Яг нь тохируулах бол хийх юм би. Манад нэг зовлон нь бас асуу байна. Төсөө санхүүжилт авдаг нэг хэсэгт нэг хэсгийн даатгалаас одоо санхүүжилт авдаг. Ийм одоо бас асуудлууд байгаа учраас бас Багийн Батбур гишүүн асуултаа асаая.